Давуу эрт хэрэглэгч бол хэрэглэгчийн түвшинд явдаг. А бизнес хамтрагч нь болохоор одоо компаниас олгож байгаа бүх боломжийг эдэлдэг. За, жишээ нь клуб 200 хөтөл, клуб 1000, за машины хөтөлбөр, орон сууцны хөтөлбөр, за мөн одоо баг бүрдүүлээд сар болгон Сибирээс цалин урамшуулал авах боломжтой одоо статус нь болохоор бизнес хамтрагч байгаа гэсэн үг. А бизнес хамтрагч нарын хувьд бол 25% бонусыг авдаг байгаа. За, тэгвэл 25% бонус гэж юу хэлээд байна гэхээр жишээ аваад үзье. За, өнөөдөр та магадгүй Сибирийн салбар дээрээс юм уу онлайн дэлгүүрээсээ 400 мянган төгрөгийн худалдан авалт хийлээ гэхэд маргааш нь таны юун дээр кодон дээр 100 мянган төгрөгийн бонус эргээд очдог. А 100 мянган төгрөгийнхөө бонусыг та яг E-Mart Номингийн бонусыг ашиглаж байгаа юм шиг дараагийн худалдан авалтандаа шууд ашиглах боломжтой. Яг энэ боломжийг ашиглаад манайд маш олон одоо хамтрагч нар байдаг. Энэ хамтрагч нар маань өдөр тутмын бонусаараа өдөр болгон орлоготой байж маш өндөр орлогыг өөртөө бүтээж чаддаг ийм гайхалтай хөтөлбөр байгаа. За, тэгээд та бүхэн шинээр элсэж орсон учраас би хамгийн анхны хөтөлбөр болох Клуб 200 хөтөлбөрийг танилцуулъя гэж бодож байна. Клуб 200 хөтөлбөр бол шинэ хамтрагч нар бизнес хамтрагчаар элсэнэ. За, бизнес хамтрагчаар элссэн хүн маань эхний юм уу хоёр дахь сардаа, хэрвээ эхний сардаа амжихгүй бол хоёр дахь сардаа бас болдог. А 200 оноо хийх ёстой. За, 200 оноо бол ойролцоогоор манайд 450-аас 500 мянган төгрөгийн худалдан авалтыг хийх байгаа. За, энийг заавал нэг дор хийх албагүй, нэг сарын турш одоо хуваагаад бага багаар хийх боломжтой байдаг. За, тэгвэл та ингээд эхний сардаа 200 оноо хийлээ гэхэд манайхаас ямар бэлэг авах вэ гэхээр клуб 200-ийн нэг дэх шат буюу 35 мянган төгрөгийг төлөөд 150 мянган төгрөгийн дуртай бүтээгдэхүүнээ авах эрх. За, хоёр дахь сардаа болохоор 35-ыг төлөөд 175, а гурав дахь сардаа 35 мянгыг төлөөд 200 мянган дуртай бүтээгдэхүүнээ авна. А дөрөв дэх сардаа болохоор 35-ыг төлөөд 225 мянган төгрөгөнд, а тав дахь сардаа 35-ыг төлөө 275 мянга, а зургаа дахь сардаа болохоор 35-ыг төлөөд 300 мянган төгрөгөнд дуртай бүтээгдэхүүнээ авах эрхтэй болж байгаа юм аа. За, ингээд таны одоо 6 сарын турш төлсөн 35 мянгыг нэмэхээр 210 мянган төгрөг гарч байгаа. А та одоо нийт бэлэг болохоор сая 325 мянган төгрөгийн дуртай бүтээгдэхүүнээ авчээ. За, тэгвэл энэ хоёрын одоо зөрүү буюу тий ашиг нь хэд байна вэ гэхээр та сая 115 мянган төгрөгийн ашигтай ажиллаж байгаа юм байна. За, тэгээд ер нь бол ингээд хамгийн эхний гайхалтай хөтөлбөр бол клуб 200 байдаг учраас та нар маань одоо бизнесээ ойлгоогүй, би чадах болов уу чадахгүй болов уу гэж маш олон эргэлзээ байдаг. А гэхдээ хамгийн эхний чухал зүйл бол юу вэ гэхээр та өөрөө өөрийнхөө бүтээгдэхүүнээс хэрэглэж үзэх хамгийн анхны итгэлийг олох тий. Өө шүдний он сайн юм байна, үсний шампунь сайн юм байна, хүүхдийн витамин сайн юм байна гэдэг анхны итгэлийг олох нь чухал байдаг. А тэгээд та өөрөө бүтээгдэхүүнээ мэддэг, хэрэглэдэг болсон байхад дараа дараагийн борлуулалт болон дараагийн одоо гайхалтай хөтөлбөрүүдэд хамрагдахад одоо маш амархан болдог байгаа. Тийм учраас та бүхэндээ амжилт хүсье. Клуб 200 хөтөлбөртөө амжаад хамрагдаарай гэж та бүхнийг сайн хүсмээр байна.